Танай Тоныгийн Чаймигийн одоо ийм дугаар Ардэнэ жиж те ингээ хамгийн эхний удаагаа ингээ бичлэг хийлээ. Үнэхээр сайхан тухтай гоё хоноллаа. Баярлалаа. Үнэхээр их баярлалаа. Хүлээж авсанд маш их баярлалаа. Шок аваад. Харин би чи нөгөө таавчтайгаа хүрээд ирсэн. Уут авах уу энэ? Монгол тавтай морил. Оо за Монгол хүрч ирсэн дээр 5 сарын дараа ирсэн гоё хонж үзлээ. Баярлалаа. Үнэхээр их баярлалаа. За bye. За, явлаа. Баяртай. Merry Тэгээ би Christmas. Merry Christmas. Би гэртээ очиод танд хэлнэ. Аюулгүй гэртээ ирчихлээ шүү гээд хэллээ. Йоо, энэ мишог арай томдоод байна тий. Хаалга нь ингэж онгорцдог тий. За. Баярлалаа. Бичлэг маань энэ хүрээд өндөрлж байна. Үүргэвчээ үүрээд мишоко бариад дараагийн YouTuber руугаа явнаа. Та нар коммент бичээрэй. Чами тэднийх рүү очооч энэ тэр гээд. Тэгээд би асууж үзье.